22 оны төсөв бол нийслэлийн замын түгжрэлийг арилгахад нэлээд анхаарал хандуулсан, хөрөнгө зарцуулахар төлөвлөсөн юм байна гэж ойлголоо. За энд бол нийт нэг 420-470 тэрбум төгрөг зарцуулах юм байна гэж. Энэ мөнгө яг яаж зарцуулагдах гээд байна? Ерөөсөө манай энэ хотынхны хийсэн судалгаагаар, сангийн амны хатны хийсэн судалгаагаар ч гэсэн би ч гэсэн сая хэд хоног интернет ухаж үзлээ л дээ. Ерөөсөө машины тоогоо цөөрүүлэхээс нааш, эсвэл ядаж машины тоогоо нэмэхгүйгээр байдал бүрдүүлэхээс нааш энэ замын түгжрэл угаасаа арилгахгүй юм биш үү? Жилдээ одоо ингээл 50-70 мянган машин нэмэгдээд байдаг Улаанбаатар хотод. Яаж бид нар замд хилээд, яаж давхар гүүр бариад, яаж ч автобус нэмэд энэ машиныхаа тоог ийм огцон өсдгийг л зогсоохгүй бол энэ хайр мөнгө чинь ярим болол дуусах гээд байна шүү дээ. Яг нөгөө утаатай адилхан. Та бид санаж байгаа биз дээ. Утааг арилгах гал өчнөө мөнгө зарцуулсан. Тэгээ явж түүхийн нөөсийг хоригдж ижил бид нар одоо утаатайгаа цаана гарлаа шүү дээ. Яг тэрнтэй адилхан байгаа байхгүй юу? Тэгээ энэ дэр зөрөгтэй арга хэмжээ авахгүй юм уу? Тэгэхгүй бол энэ арга хэмжээний үчинд дандаа хотлох болох гээд байна. Жишээ нь хараа. Дугаар хязгаарлаж байгаа. Тэгээ бусад орнууд энэ чинь бүгдийг хэрэглээд үдцсэн байна шүү дээ. Дугаар хязгаарлаад яадгүй өгөхлөр 2-3 жилийн дотор машины тоо чинь дахиад нэмэгдчихдэг. Бүр 40-50% нэмэгдэв. Яагаад вэ? Ягаад гэвэл өнөөдөр одоо юу гэдэг нь 20 сая төгрөгийн 20 сая төгрөгийн машинтай хүн бол 2 жилийн дараа 5-6 сая төгрөгийн машин унаал аваад хоёр дахь машин аваад тэгэд нөгөө хязгаарлалтаа өдрөөр тэр гоо авчдаг. Ингээл машины тоо нэмэгдээд. Зам өргөтгөхөд байдаг. Зам өргөтгөх нь гэдэг чинь ногоон байгууламж устгаад байна. Явган хүний замаа устгаад байна. Дугуун замаа устгаад байна. А тэгсэн мөртлөө машины тоо нэмэгдээд байдаг. Ингээд нөгөө явган явах гэжсэн хүмүүс нь явган явж чадхаа байгаад дугуун авах гэжсэн хүмүүс нь дугуун чадхаа байна. Одоо энэ 420 тэрбум төгрөгөөр шинэ автобус авна гэдэг байна. Автобусны тоо нэмэгдээд ер нь замын түгжрэл нэмэгдэх бах туу. Ягаад гэвэл нөгөө машинаар явж байгаа хүмүүс чинь тэр машинаар явах нь илүү үнэтэй, удаан. Тэгээд автобусаар явах нь тав тухтай хурдан байх юм бол автобус руугаа шилжих нь өөхөөс өөрөөр шилжихгүй шүү дээ. Тэгээд энэ юмнуудаа нэг цэгцтэй бодлого байгаа бол бидний тайлбарлаж өгөөч.